Тэр тэр хинэн төгөл төр ур дард юм бэ? Гээч. Сорох гэж үлдсэн. Тэр вэ? Хаягдсан даа гэж. Тэр төгөл төр ур дардсан гэж бодож аваал тэгээл нэг хоёр дондон гээл дахиж хийжээч дуугараагүй. Тэ нэг маму нааштай байгаа шүү дээ. Дан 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 гээл. Окей. За та хоёр бил нү. За болсон. За. За сайн байцгаана уу үзэгчдээ. Хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ шивэдэд өглөө 7 болж байгаа. Монголд өдөр болж байгаа учраас өглөө өдрийн минь төрөг яа гэж хэлээ. За тэгээ орж байгаа зочид маань эх орны маань нийслэл Улаанбаатар хотоос одоо яг холбогдоод байна. За тэгээ энэ сайхан хосын маань одоо манай дэлгөөндөө маань танилцуулнаа. Яалаа гэж би дээр. Шутанд дэлгөөндөө маань. За хосоод маань өөртөө танилцуулнаа. За намайг Эрдэм гэдэг. Би эрхцүүлж хэрэгшлтэй одоо санхүүгийн байгууллагад ажилладаг байгаа. Жохон эвгүй чиглэлээр ажилладаг. Яг нарийнчилж хэлвэл. Намайг Уянгаа гэдэг. Би UBS Lead-д хөтлөгчөөр ажилладаг. Сэтгүүлч мэрэгчлтэй. Тийм хоёр юм байна. Тийм сүүлдээ хоёр мэрэгчлээ. За тэгвэл манай хосын жор маань нэг үндсэн 2-3 асуулттай хэрвээ та хоёр үдсэн байвал бас тэр асуултуудыг бас мэдж байгаа. А тэгээд тэн дээр яг хуу бонус өшөө илүү хосын одоо тэ нөө жорын өшөө лавшруулж гаргахын тулд дэлгэрүүлж ганц хоёр асуулт асуудаг байгаа. За тэгээд эхнийх асуултыг асуух уу. За тэгээд одоо та хоёрын маань бүр анхны танилцсан түүхээс хавлаад одоо яриа эхлэн тэ. Тэгж байгаа хэдүүлээ цааш өргөжлүүлээд яриа. Тэгээд анх яаж яваад энэ шал өөр хоёр мэрэгчлээ хоорондоо танилцчихва. Тийм. Эхлээд яач яг юу яасан юм бэ? Нэг ном ном орчуулга орчуулга хийдэг байсан байхгүй юу? Тэгээ нэг тэгшээгээд бид хоёрыг дундын найз байж. Тэгээ нөгөө залуугаар би бас нөгөө орчуулга хянуулж байдаг. Тэгээд нэг өдөр нөхөр намайг төсөө өдөртөө дуудаа. Би тухайн үед тэгшээг нэг хайтар сайн таних ч юм уу. Тэгээд тэр төсөө өдөрт нь бүр хүний урманд баг нэг ч таньдаг юм байхгүй. Тэгээд зас дүрс яа дээр яваад очив. Тэгээ очисон ч манай он пейж гэдэг байгаа. Тэгэл таньсан. Тэгээ анх танилцаад бол нэг юм бодогдоогүй хэвчээ намайг хараад аа. Яах вэ? За ямар ч жүжигч яа хүм бай, нөгөө хөдөлгч бэсгүй бай. Тэчил цох. За бас манитыг яг тоо чарагдаач. Төрсөн өдөр нь дуусчаал дараа нь яваад өгсөн юм. Нилээ байж байж байгаа л би тухай уу бас нэг share time гэдэг нэг group руу бүгдэлдэг админ зэт минь янз бүрийн арга хэмжээ өгдөг зөвхөн байгуулдаг. Тэгжсэн чинь маань бичиж байна. Шүн واخхгүй амиг бол бүр 12 өнгөрч хэлсэн. Тэгэл би чи юу хэлээ гэж чатлал тэгсэн маань нэг тага share time чи яад юу идэ гэж. Тэн гол судалж эхэлж байгаа чи Facebook-ээр н ороо. Google-ээр хайгаад би судлаа. Тэгэл сингл гэдгийг мэдсэгсэн дээ. Тэгээс сингл юм байна. Анх танилцахдаа зал найз залуутай байлгүйтэй гэж бодчихвол хайцсан байсан. Тэгээд анх яг тэр найзынхаа төрсөдөл дээр болохоор би нөгөө гэртэ байжгаад очихгүй гэж төлөвж байгаа гинтлийн аваад очицсан. Тэгээд би олол нөгөө найзынхаа бүх найзуудыг юу нь бол таньдаг байхгүй нөгөө төрсөдөр болгон дээр цугласаар гаад нэг юм жилийн жилийн цагаалаар оролц золгодог хүмүүс шиг тийм болсон найзуудтай. Чи нэг юм нэг танихгүй хүн донд нь ингээл цайлал ороод ирүүгт чи заа яаж вэ юу хагас тэгээд танилцуулаад тэгээд хамгийн анх Эрдэмийг харсан чинь юм цагаан юм бодолктой тэгээд аюу тийм цэвэрхэн ингээл өгсмсэй аюу гэж хэлчих мэлц юм цэвэрхэн надад инээхэр ингээл хацар нь хонхоод ингээл тэр хацар нь хонхоогоод инээж байгаа тэр инээмс гэлш надад хамгийн дөрөв аюу гэдэг нүдэн дулаахан хөөрхөн гоё санагдсан тэгээд ноо танилцаагүй танихгүй учраас ингээ манай найз намайг тэр хооронд нь танилцуулаад нөгөө төрсө төрийн зочдтой хооронд нь танилцуулаад тэгээд Эрдэм гэж хэлээд ингээ гар урчин вирусын өмнө Эрдэм гэдэг нэртэй хүн таньдаггүй одоо ч гэсэн яг гэдэг Эрдэм манай нөхөр ахгүй тэгээд Эрдэм гэдэг нэр надад нэгдэрт бас их гоё санагдсан л да оо ямар гоё нэртэй ингээ хамгийн анхны сэтгэлээр тэгж бас санагдчихсэн тэгээд танилцж дуусаад ингээл Эрдэм цаашаа яваад гисэн тэгэл би ингээ найзтайгаа үлдээл би найзхаа чихэнд чи яа манай нөхрийг надтай одоо л танилцуулж байгаа гэж чи наа мөр чад. Муу яриа таарч.
Тэгэхгүй яах юм одоо л манай нөхрийн настай танилцууллаад зас сэлдээд хэрэг зэрэг за чи харж аваа би эсвэл энэ залуутай суугаа гурав хүчтэй олон за юу гэдэг нь нээлтэд өнгөрчих واخ. Тэгээд одоо яаж хэрийг гаргачаал гэж. Үнээр ямар сайн юм бэ? Анх яг тийм мэдрэмж төрсөн шүү тараал. Тэгсэн надад бол бүр эрдмийг танихчгүй хаана юу идэх чинь те ямар ч хүн юм гэдгийг мэдхгүй ээж хамгийн түрүүнд хараад тэр нэмсэгдэл тэгээд нэрээ хэлсэн тэр нэр надад их гоё санагдсан. Тэгээл надад аа за за би ерөөсөө ингээд энэ хүнийг хайжсан байна дөө одоо угаасаа энэ хэдэл ямар ч хэсэ очрохтой юм. Хүнтэйгээ байгаад л танилцж таарлцж байгаа юм байна гэж нэг бодгцэрч сонд. Манай найз охтууд яг тийч санагдтив юм уу те сони юм да. Надад тэгвэр сүйд нэг залуутай таалагтай танилцсан чинь нэг тийм боддог өгдөл тэр юм биш байх тийм ээ чи. Тэгвэл эрдэн бол уурал болчихсан юм биш үү те тий. Манай уу ихлэ точгцсан намайг. Би яг боломжтой шүү. Тэ өөрөө цааш нь үргэлжлүүлэл байвал бай. А гэх нэг өгсөн. А тэр сэтгэлийг чад өгсөн байх нь шүү дээ. Тэгээ мань уу надад за ерөнхийдөө би ингээд сингл мингл гингод би амар атагтдаг үзчихсэн. Нүг хайлтсаач бас ингээд юм байл та. Тухайн үед нөгөө би чи 20 хэдэн жил aim ороод баг сингл шахуу явцсан. Ян зүрийн юм уншаал за ингэж яадаг ингэж хандах хэрэгтэй гэж. Тэгэл эмхтэн үнтэй ингээд харилцаад үнэхээр юм дотн болохын тулд яадаг вэ гэхэлээ юм эрсдэлтэй нөхцөл байдлыг бүтэх хэрэгтэй. Тэгээ би тухайн өдөр шей таймаар уудлага дагуулж явсан шүхрээр өсвөр. Тийм нэг юм эрсдэлтэй юм надад одоо юг юм амар юм амир юмнуудаар болцож байгаа байхгүй тийм хамт буугаар буудж муудж үзэл өндрөөс шүхрээр өсө. Тэгвэл нэг л айж мянгуут чигээд хажууд зүгээр зүгээр би байнд гэж ямар тактиктэй юм. Наачи ястаа гоё жоор шүү дээ. Зүгээр ингээл хамтаараа гэж суугаад байхгүй эртдээ мийгээд улам өөртөө тоош. Тэгэл айгаал яана ийнэ гэсэн зүгээрээ зүгээр би байна шүү дээ. Стас сонирхолтой байна тий. Тийм байна. За тэгээ одоо тэрнээс хойш хоёр хүүхэд болсон гэж байна шүү дээ. Одоо хүүхдүүд нийт хэд настай вэ? Одоо манай том охин сая шинжлэхээр 2 нас өрсөн. 2 гарантай, 2 3 сартай. Баг нь болохоор одоо 2 сар гарантай. Үгүй ямар жоохон юм байна шүү дээ тий. За баяр хүргэе. Ямар гоё юм бэ дээ. 2 хүүхэд болсон юм шүү дээ. За. За тэгээ одоо ингээл хочныг дурсаал ингээл ярихлаар одоо таарт тал хамгийн сэтгэлд үлдсэн одоо биеинтэйгээ хамт өнгөрүүлсэн цаг хугацаанаас хамгийн гоё дурсамжтай үеуд нь хизээ юм шиг байна ингээд бодохоор. Миний хувьд гэх юм бол ер нь тэгээд ямар ч эрэгтэй хүнд нэг мөчийг ерөөсөө мартдгаа тэр нь яг нөгөө аав болсон үе. Аав болж шүү гэж нэг сонсоол бүр ингээл хизээж мартдгаа. Тэгээд тэр үе чи бас 5 сар хилжсэн шүү дээ. Тэр чиг яас амар хутан явцсан. Өмнө нь 12 сар танилцаад 1 сард нь болцож эхлээл тэгээд шууд 5 сард нь хөгцөлтэй болсон. Тэгээд ингээл. За. 5 сард яг тэгэхэд би хадны дайрд ирсэн байсан. Бидний тэгээд очиод яг ингээл нэг өглөө ингээд сэрсэн чам. Айл дуудаж байна маань. Тэгэл аа тэгээд яваал харсан чи. Нэг амар тийм болц тэгэл жирэмсэн гээл тэгэл хэлж яах бүр амар гоё мэдрэмж яасан юм бол яалч байх. Тэгээ миний одоо бат зөндөөл гоё гоё жаргалтай дурсамжууд хэсэгтэй яг энэ амьдралын том эргэлт бас айгүй хүнд үлддэм байна гэж одоо бодчих. Сая төрөхөд нөгөө нэг нөхрөө авч хажуудаа хамт төрсэн байхгүй сая баг дээрээ том дээрээ нөгөө гой байсан болоод чи тэрөө яг л ингээл нөө эм чин гэхдээ тэгстэй гэж ерөөсөө яг л нэг намжмаар нь төрсэн. Сая болохоор бүр ингээд үе ингээд хажуудаа авч төрж болдгийн энэ төр гэл нөө нөхөн амтнаас мэдээлэл цуглуулаад тэгээ хоёр дахь дээрээ яг хажуудаа авч хамт төрий гэж бодоод эхнийх дээрээ жоохон ядарсан. Тэгээ ядаж нуруу илдэх хүн байх юм бол бас айгүй зүгээр юм байна гэж бодоод тэгээ сая нөхртөөгөө хамт төрсөн л дөө. Тэр бол бас ингээд эмгтэн хүний хувьдас айгүй тийм артхан хараггүй гоё байт юм байна ингээд өвдөөл байж хат бас ингээд хажууд гар барайл ус төхүүлээл тий нуруу хилээл аа гэд бүхдээ ингээд уйлал
эмгтэн хүн бас ингээд нөхрийн хаажууд зарим нь бол ингээд бүр нэлхраад ихэлдэг гэж байгаа. Миний хувьд тэлэр ингээд би болохоор одоо бас ари кок ахгүй. Тэгээд за бас ингээд шүд зууж гаргадгийн шүү энэ төр гэдгээ бас харуулъя гэж тэ зүгээр бүт гэрчлөө шүү дээ өгч. Яаж би одоо их хүн бол яаж хайртай үрийг гаргаж өгдөө тэрийг бас хамт мэдрээсэ гэж тэ тэгээд хамт байсан тэр бол бас одоо их гой дурсамжууд нэг болсон байна одоо батхад. Наа чи нэр үнэхээр зөв юм бэ те. Яг хажуудаа байлга зээж яг тэр аавд нь тэ хайртай үрийг яаж төрүүлдэг гэдгийг харахаар бас тэр дундаа бүр анх аа болж байгаа яг аа бол тэр мэдрэмжийг авч байгаа залуучуудад бол хизээч те мартагдахааргүй үүр одоо тэр мэдрэмж л үлдэх нь шүү дээ. Хахууг ажилласан шүү дээ. Зайн аа одоо ингэ зүгээр хараа зогсоод байхгүй ээ. Маань хайч аа хүүхдийн хүүхд юм чинь хайр шүү дээ. Ажилласан. Ямар гоё мэт юм Монголд одоо ингэ хайчилдаг бол Монгол Монгол төрсөн аас ээ. Ямар гоё юм бэ те одоо залуучууд ингэ бие биенийхээ бас хэцүү хүнд бүх ингэ цаг үед хамт байх боломжийг нь олгож байгаа юм те. Одоо юу нүдж байгаа залуучууд байл аль болох хамт ороорэ. Харин бит хоёроос хэрэг дэмжиж байгаа. Бие биенийхээ хэцүү цаг хугацаанд нь яг бие биенд хань болоод юу төлөө гэр бүл болж байгаа юм лээ те. Тэгээд амьдрал гоо одоо ямар жил болгон төрөх биш те. Өсрэл нэг 4 5 за бүр ингээл мундаг төрдөг эжнэр бол байна л да. Тэгэхдээ бидний хувьд бол одоо тэрсмээ урлаг соёлын ажил хийдэг ч юм уу юмсд бол ойр ойрхон төрөөд ах ч юм уу тийм амьдрал бол нэг 3 4 хүн л тохиолдож шүү дээ. Өсрэл тэр хитгэрэй цаг мөчд бол яарах аргагүй хамт л байх хэрэгтэй юм байлээ гэж бодгцсан. Тийә. Тэмнэр асуулт асуух уу? Үгүй ээлээд байгаа юм байна. Үгүй ээлээд байгаа юм. Гэрэлд байгаа. Нөлөөс үүссэн юм. Юу гэх вэ? Аа, тойри ярианд ороод бүр асуултаач мартчихсан юм чинь шүү дээ. За, одоо дараагийн нэг асуулт нь би биэндээ бас нэг одоо нэг талархах ч юм уу, баярлсан талархснаа илэрхийлдэг нэг юм одоо манаа нэг нэвтрүүлгийн нэг онцлог байгаа. Тэгэхээр ингээд мэдээж бол би биэндээ баярсан нь бол ингээд хараа би чамд баярлж байгаа шүү. Хараа баярлсан шүү гэж хэлчихдэг. Бас нэг хаяадаа энэ хосууд нэг албый ёсоор би биэндээ нэг харж байгаа, би биэнд рүүгээ харж байгаа хэлчих юм бол бас нэг илүү сайхан мэдрэмж өгдөг юм байлээ. Тэр мөч хэлж байна. Хичээдээ. Юу нэг юу яадаг вэ? Би нөгөө нэг хуулийн сургууль явцсан болоо шүү тэр юм уу. Юу нэг айгүй тийм нэг дотгошоо хүн. Баргийн өмнө дэр эмоц гарахгүй, баргийн өмнө дэр ингээл аа за зэгэл өрчдөг. Тэгээд манай хүн болохоор амар нэг эмоц өндөртэй. Тэгээд баг жижиг юм байсан ч инг тиг тиг гэж ингээл баг л нөлөөмсөн ингээл зилгнээл явчихдаг тийм баг. Тэгээд манай хүн болохоор бас зарим юм дэр амар надаас нэг баярлаа гэдэг хүсд юм шиг аа. Жишээ нь нэг нэг орой ажилла тараал нэрэн гот айгуу гой хоол хийцэн байна. Би тэрийг нь айгуу гой гэж идчихэж байгаа байна. Гэхдээ нөгөө нэг хиллэх юм аа. Тэгээд ер нь бол баярлаа гэж хэлэх айгуу олон зүйл байгаа надад. Бүгдийн минь ингээр гой төрүүлж гисэн. Тэгээд надад бол амар халамжтай. Би бол яг нөгөө нэг ажил ажил гэж ерөөсө гэрийн ажилд ерөөсө бараг шиг оролцохгүй яваад байдаг. Тэгээд тэр бүгдийг маань яг ингээл хашаал ямар ч асуудал үнгээл таваа явчихдаг. Тэр болгонд айгүй баярлдий шүү. Ерөөсө хийж чаддгүй. Ташчихсэн хэлэхгүй. Контрол баярлалаа тий. Гаднаа тэргээ тэр алгын хэлж илэрхийлж амжих чадахгүй байгаа. Тэгээд ерөнхийдөө бидний монгол хүмүүсийн бас нэг тийм онцлог юм шиг байгаа тий. Контрол айгүй талархал юм. Монгол тийм юм. Гадныхан бол баран өглөө ингээл гадах гарах болгондо хайртай шүү гэж хэлдэг юм үү? Бид нар чинь бол тэр үгэн дээр аяваа юу нэг аяваа харан байдаг шүү дээ. Тэгээд манай уу яг сайн хэлж байгаа хгүй. Би иймэрхүү юмнаас бол би ч аяваа нэг аяваа юм. Яс түрүүс боломжийг алгасгүй ямар нэ. Бадаж авсан дээр нөгөө гэсээс дордор ямарос явахгүй байлаа. Хураагдчихлаа. Яг дэлгүүний алхасыг ойлгож байгаа хаа тийм нөгөө хүн чинь ингээл нөгөө эмгтэн хүн тэрч маяг
хайртай хүнээ ингээд баярлж байгааг нь харж одоо ингээд тэрнээс айгүйх гоё тийм мэдрэмж авдаг санагддаг. Тэгээд хоол хийгээлтэй за одоо ийм хоол хийц юм жирээд игээд тэгээд тэр юм ямар гоё юм аа ингээд тэгээд ёо гэхэл баяр өөрөө цаддаг тий. Ингээд хүлээдэг. Гэтэгээд эрдэм хилтгэлтэй мэдээж бас хилдэг. Гэтэгээд яг тэр өөрөө бас яг хилчээ дотроо ойл өө ямар гоё бас ингээд бодоол дээр яг бүгдтэй байхгүй чамдтай гурлалтай шүл хийж өгсөн чи адилхан дахиад шараа тавьсан чи адилхан юм даа тийм бүгд адилхан байна гэдэг. Тэгээд миний хувьд болохоор зэрэг бас одоо яг ингээл аль одоо ингээл оо яасан бундгийн дундгийн ингээл нэг тийм илтгэж гисэн яг нэг тийм сэтгэлээсээ нэг тийм том одоо ингээд амьдралд болж байгаа юм дээр ч юм уу бас ингээл гүйгэл хөглөөс ирсэн юм өдий зэрэгтэй харилж байгаад нь баярлаа. Өдөлтэй ч. Явас хийж чадахгүй шүү дээ. Тэ та хоёр бас юм гой боломж өгч байгаад бас баярлаа. Тэгээд маш их ажилтдаг. Манай тэр одоо ингээ өөрө мэдээч хин ч ингээл амархыг бодно. Хин ч ингээл гэртэ ингээл сайхан байхыг хүснэ тий. Нойроо хандлал унтмаар санагдна. Гэтэлээр зэрэг эрдэм яг тийч чаддгүйг нь би нэг айгу мэддэг. Аа, орой болт ингээл ажил дээрээ сууж ажиллана, хагас бүтэнсэнгүй ажиллана. Тэгэл ингээл заримдаа ингээл бухимдмаар ингээд хамт байхгүй ингээд ерөөсөө гэтээ цаг цаг зарцуулахгүй ингээл гэдэг ч гэсэн хэцээ ингээд бодоод бодоод тэр юуны төлөө юм, хийний төлөө юм гэм үзрэг хоёр охиныхоо төлөө, миний төлөө байхгүй дэ амьдралынхаа төлөө эрдэм тэгж ажиллаад хин айд жаргалтай байх юм, хийний ирээдүйн төлөө юм, бидний л ирээдүйн төлөө. Тэгээ тэрэн дээр ингээд маш их баярлагдаж шүү. Шара. За тийм шүү дээ, тий. Юунасаа бас өөрчлөлт мөрчлөлтөөсөө хямралаасаа гарч амжаагаа. Тийм шүү. Тийм шүү. За, тэгээд надад бас нэг юм асуулт байна. Хүмүүс ингээд ярьдаг шүү дээ. А за ингээд хосолол бид хоёр хас болоод 10 жил боллоо. Бид хоёр хас болоод хэдэн жил боллоо антер гэл хүмүүс яриад байдаг тий. Титас ингээ заримдаа хараад тахлаар миний зүгээр ойлгосноор тэр нөх хугацаанд бас нэг тийм амар ач холбогдлоос үүх шаардлагагүй юм шиг надад санагдаад. Яагаад тэгэхээр тэр хугацаатай хугацаагүй хой хүний өөрийнх нь нөгөө нэг төлөвшөл хүмүүжэл хөвгчлөөс шилтгаалаад тэр хоёр хас хамт тэр 3 жил 4 жил 10 жилийг яг хэрхэн яаж өнгөрүүлснээс шалтгаалаад тэр хосын харилцаа бат бих байх нь их чухал юм шиг санагдаад байгаа аахгүй. Хичнээн 10 жил гээл тэгж ярьж байгаа ч гэсэн 20 жил гэж байгаа ч гэсэн мадгүй бас олон жил нь хоёр тустай амьдэрсэн ч юм уу хол байсан. Би нэг таньч мэдэх хугацааны дундаа богинохан байсан бас байж болно шүү дээ. Тэгээд бүхний битээр яг өөртөө бас яг биеэрээ туулаад бит хоёроос айгүй хордон ерөөсөй хоёрхан сар уулзаал нэг ихт орсон байхгүй. Тэгээл ерөөс амар хордон ингээл шууд хордон ингээл нийлээл амар хордон ингээл бүх юм өрнөөл тий. Тэгээд тэгж яхад яг ин тэрийг ойлгож байсан. Ерөөс яг л ингээл хамт л их цаг хугацаа өнгөрөөгд хамтдаа л ингээл аль аль ингээд илүү одоо цаг хугацааг зарцуулах тусам нөгөө олон жил бас юу гэдэг хүмүүсээс илүү баг хурдан ингээд уучраа болоод явчих юм шиг санагдчихсэн. Энэ тал дээр та хоёр юу гэж боддог вэ? Би яг ингэж хэлсэн байхгүй юу? Ер нь уянгатай уучрахаас өмнө амар тийм экстрим юмд ер нь дуртай байсан шиг байгаа. Нэг байк майк ундаг, мотоцикл цикл ундаг. Тэгээд нэг удаа 10 онд юм уу 12 онд юм уу та. Дэлхийн хөл бөмбөгийн тэмцээн үзчихэд харьж явж байгаа. Яг тэр нөгөө нэг спортын ордны тэрүүгээр нэг ачааны машин ингээд зогсож байсан байхгүй ирэх гэж тохиогдсон. Тэгэхээр би за энэ надад өнгөрөөчөд ирэх юм байна даа гэж. Тэгэл жоо хордолцсон ч нүд чи гинт эргэл. Тэгэл би яа ингээд нүдэн дээр нөгөө мөч чи удаашраад ирж байгаа байхгүй. За би яг энэ машинтай мөргөлдөх юм байна. А ээж аав маань яах вүлээ? Ах дүүнэр минь яах вүлээ? Одоо яг тэднээс би баяртай гэж хэлж чадсангүй маацсан гэж бүр 80 юм бодчихо. Ухаалтаал ингээд сэрэлдээш ингээд тэнгэр харагдал. Яг тэрнээс юу ойлгосон юм бэ гэхэлээ зүгээр амьдрал бол амар богинохон хором мөч бүрийг зүгээр бид нэр аюусан ашиглах хэрэгтэй юм байна. Тэгэл яг үнэхээр яг өөрийн чинь нөгөө нэг хүсэн хүлээж исэн цуг цааштай нөгөө амьдрах хүн чинь байх юм бол цаг алдалгүй зүгээр нийлээл хайртай гэдгээ түр бүр мэдрүүлэх хэрэгтэй юм байна гэж би ойлгосон. Тэгэл уянгад дараа тэгэл гялцуулчихсан. Эрдэмтэд би бас яг санал нэгдчихэ. Нэр амьдрал үнэхээр богинох юм билээ шүү. Би бас яг бас тийм торгон мөчөө гэсэн мэдэрсэн. Тэгээ яг л хэрвэл
энэ хүнд итгээл, тэр хүнд одоо яг энэ хүн миний амьдралын одоо хань болохгүй юм аа гэж бодож ивэл тэр шууд итгээл, ерөөсөө бүх юмаа зориулах хэрэгтэй юм лээ. Тэгэхгүй бол таньж ийн гээл хэдэн жил, туршиж ийн гээл хэдэн жил гээл ингээд хайр цаг хугацааг алдаад байгаа. Тэр нэг фэйсбүүклэр нэг яваад гисэн шүү дээ. Бас ингээд юм гурдан суудсан хоёр хүн. Тэгээд хэрвээ чамтай удаан ирсэн байсан бол аль хизээний салсан байх байсан баг. Ингээ хурдхан шиг зүгээр суугаад нэгэндээ хайртай гэдгийг мэдээ хүлэмжшүүрэл наад ааши чи ингээд төвчээд байж байгаа ингээд бараг бурхны бэлэгтэй тэгэхгүй зүр үргэжсэн байсан бол аль хэзээний ингээд энийг ингээд тисч гарч чадахгүй ингээд салцсан байх байсан бах амьдрлийн бас нэг гой амт ингээд байн амтлалтай баярлалаа гэдээ бас нэг юм бичсэн байсан тэр бас яг үнэн санагдсан нэрээ. За дараагийн манаас болохоор юу байгаа амлалт байгаа. Тэгээд нэвтрүүлгийн одоо амар ашигтай тоо ирийн нэвтрүүлгийг дуусгаад бие биенээсээ ингээм амлалттай хоцорно. Тэгээд амлалтаа нэхээд л тэгэл гүйл гэж үзүүлээл чи юу гэж хэллээ аваа. Бие биендээ хоцоо ба. Тий. Бичлэг тий энэ чи. Бие биендээ амлалт өгөх юм гоё боломж байгаа. Тэгээд энийг болохоор бид хоёр олон залуучуудаас зөвлөгөр аваасай. Нэвтрүүлгийг үзээд бие биендээ бас амлалт өгдөг, өгсөн амлалтанд хүрч чадах тийм хэмжээний амлалтыг би юм дээр өгдөг. Тэгээ олон ингээд залуучуудаас энийг бас залуу асууд ялангуяа ингээд сурж аваасай, бас үлгэр жишээ аваасай гэд тэгээ амлалт өгүүлдэг байгаа. Тэгэхээр та хоёр манд өнөөдөр би юм дээр ямар амлалт өгөх вэ? Тэгээд заавал ингээд амар ингээд нүсэр мүсэрч биш байж болно тий. Яг өөртөө хөснээр л хас холгоо өөр юм чинь. Өчтөр би яг манай хүн нэг юм нэвтрүүлэгт оролцноо, юм ярилцлага хийнэ гэд хэлэхээр би юм компьютер авах гэж байгаа, хуучны файлууд авах гэж байгаа. Би нэг өөртөө одоо багт лист хийх заавал нэг хүслийн чагсаал тийм. Хүслийн чагсаал гаргасан байдаг байхгүй юу? Тэгээд тэрийг ерөнхийдөө ингээд харж ирсэн юм. Аа тэгсэн чинь яасан байсан бэ гэхээр тоод би өөрөө уянгатай уулзаагүй байсан, хүүхдгүй байсан. Бүх нэг хүслүүд маань дандаа нөгөө сингл үнсээр. Тийм, нэг хүн зөрөлдсөн. Тэгээд би яг за энэ бүгдийг угаасаа өөрчлөх хэрэгтэй юм байна. Аа яг миний зорилго бол ганцаараа биш, юу бол яг энэ гэр бүлэл аз шаргалтай энэ ганц болдох амьдралыг угаасаа энэ хүмүүстэй л гой өнгөрөх хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгэд юу гэж амламаар байна вэ гэхэлээ. Ингээд та бүдгийг гэр бүлээ насан хүн хөтлөө аз шаргалтай байна. Салын гэсэн салын. За. За миний хувьд ч гэсэндээ одоо яг ирээдүй одоо миний ирээдүй гэ бодонгүй төрөөсөө надтай ганцаарантай холбоотой ерөөсөө төсөлөлтгүй байгаа байхгүй ирээдүй гэл тийм үү зэрэг дандаа ингээд ирээдүй гэл харангуут ерөөсөө ингээд хоёр хон эрдэм ингээд бид дөрвөлээ хамт байгаагаар харагддаг. Тэгэхээр ерөөсөө бас яг адилхан үлцэн амьдралаа танирхаа төлөө зориулах болно. Хоёр охиндоо сайн ээж нь байхыг хичээв. Бас ингээд чиний халамжтай сайн хань байхыг хичээнэ. Тэгээд баг уурлаж баг үлнэ. Гэж амсч байна. Тэгээд царийн ганц оо ер нөхөр царийн ганц явах болно гэдгийг одоо яг амсч байна. Хөрмөн дээрээ бас нэг амсна. Энээр хөрм болохоос та хөрмөн за баярлалаа амралтын авчмад би дундар тасалцсноо сайн зүг гайгүй. Аа 20 гиснээс та хоёрын 20-ны мөчөөс нь бас сансмаар байна. 20 яг хийж байгаа хэвшинд ямар сэтгэл төрсөн tie. 20 хийхээр ер нь яг 20 хийсний дараах мэдрэмж нь ямар идэг юм бэ? 20 дээр ингээд яг бие биендээ амлалтаа өгөөл tie. Тэр нөгөө ингээд хурундаа бөгжөө үзэж байгаа энэ бүх ингээд процесс нэг хүнд мэдрэмж өгд юм билээ шүү tie. Тэрнээсээ гой хуваалцаач tie. Маш их нулимсаа. Хайр дүүрэн литр литр нулимсаа tie. Тийм өгдөөд одоо шууд санаанд орчих юм. Яа тэгвэл манай хөрм одоо маш юм сэтгэл хөдлөл өндөртэй юм хөрм гэсэн тийм бүр ингээд ирсэн бүх зочид ойлсон. Ирэхтэй эмхтэйг бүгд ойлсон. Бүр хаа хамаагүй бүр ингээд манай найзын нөхөр мөхөр тийжэн ойлсон. Тийм их одоо сэтгэл хөдлөл өндөртэй хөрм болсон. Тэгээд ерөөсөө ингээд нөгөө хөрмийн ордонд ингээд ай яваал дэр шатаар ингээд өгсөж эхлэх мөчтөл ингээд би ол уйлж хэлсэн. Тэгэл уйлаад ингээл дунд нэг жоохон амсгаа аваад дараа нөгөө нэг юун дээрээ хүлэн авалтан дээрээ бас ингээл уйлаад гэл аав ээж нэм аа нуйлсан. Бүх хүмүүс уйлсан тийм. Тэгээд одоо
ямар олон хүмүүсээр яаж их хайрлагдсан юм бэ гэдгийг л одоо өтер болж өнгөрт юм байлаа. Тэгээд бүх юм маш хурдан болж өнгөрснө. Йоо, айгаал тосч. Яг тэгдэв билүү. Аа, ядард юм. Миний хувьд манай нэг зарим найз нэр байдаг. За, хором хийхгүй те, за яах вэ ингэ болжлаа. Ер нь бол хүн уусаа ганц л амьдрын те, заавал хором хийж үзэх хэрэгтэй байна л гэж би бодсон. Тэр бол амьдралын хамгийн нандин мөч. Тэрийг бол уусаа яг хизээч ингээд хором гэж бодгаа тэгсэн гэж бүх ой тогтоолтод бүр ингээд бүр гүм шингэцэн. Айгуу гоё юм ар хэмжээ юм байлээ. Би өөрө болохоор тухай үед хором за яах юм бэ дараа мараа гэж манай хүн бас гуай хийн гэсэн тэгээ яг хийсэн ч гэсэн айгуу болсон байлээ. Заавал хийх хэрэгтэй байлээ. Айгуу гоё юм байлээ. Харин тэгээ одоо бас та хоёр охиныхоо хором их гэсэндээ заавал хийн гэж одоо угаасна эмгтэй хүнд чинь ямар нэг өдрө алган хормын палаж өмсөх штэ тий. Тэр дэрийн нанди имийг одоо хоёр охиндоо ч гэсэндээ бас мэдрүүлээ гэж бодлоо. Битэрт нэг бас гоё хөслөд энэ битэрт гэж эрдэм энийг бодож олсон л доо одоо хүүхдийнхаа нөгөө төрсөн онтой дарс худалдаж аваад тэгээд хадгалаад хүүхдүүдийнхаа хорь хийгээж бэлгэлүүл гоё юм байна гэдээ энэ бүр ингээд надтай одоо нөгөө суухаас өмнө маний нөгөө нэг багтлистэнд байсан зүйл ахгүй битэрс нэг одоо хоёр охин дээр хэрэгжүүлэх гэв. Би нөгөө хайрсан байсан байхгүй юу? Хоёртон байж байхдаа хоёр юм авсан байдгаар орсон очингуудаа яах вэ гэхлээр сургуулаа төгсөөд би задлаж байна. А нөгөө тийм хормын аягтай байна. Тэгээ хоёр амар юунд аваад бас үнтэй байна авч байгаа шүү дээ. Хоёр тийм хамгийн мөнгө ингэ шавхаал. Би хатгалч. Тэгээд байжсэн чи ерөнхийдөө нэг нь бол олоод яг нөгөө төгс хөмөчтэй ингэ задлаад дууж байгаа. Найз нартай цуг зориулчихсан. Манай хит тулгаалаа. Тэгээ хормын. Тор байрд яасан. Тор байрд байсан. Яа юу ч тулгаалаа гүссэн байгаа гараад. Яг тийч бас ингэ хадгалж хадгалж байгаад ингэ гаргаж ирэхээр амар бас чамнил юм байлээ. Эний чинь би бүр дөнгөж аах нэгөр курстэй ингэ юу яажсэн. Тэгээд ингэ төгсөхтэй ингэ хамгийн хат юм уус ингэ асууж ин. Тэр яг хоёр охин дээрээ л бас яг тэгэнд 10 17 16 19 оны бино олол 18. Ой бак лист гэснээс нэрээ тоёр дундаа ингээд одоо гэр бүл алсных энэ нэг хийж үзэн гэсэн тийм лист гаргасан уу? Одоо хойлоо. За. Тэрнээс гоё залуучуудад жишээ олгоод тий бас гэр бүлэрээ ийм гоё дундын зарлахтай хүсэлтэй ийм байж болно гэдгийг өчигдөр би ерөнхийдөө харж исэн. Энэ үнэ яг саяхан үзсэн харсан юм гэж санагдаад байна. Тэгээ ерөнхийдөө ингээ харж байхад айгүй олон материалын зүйлүүд бичсэн байлээ. Жишээ нь нэг тийш явж юу яадаа нэг Ибизаро явж үз аялах гэдэг ч юм уу тийм эсвэл юун дээр мэлхийн дээр явах гэдэг ч юм уу нэг тийм их амар тийм материалын шинж чанартай юм айгүй бичсэн юм байлээ. Одоо яг өчигдөр ингээ харчаад би яг бодож исэн. Тэрийгэ дахиад яг ингээд их нэртэйгээ сууж агаад гэр бүлэр ингээд сууж агаад гэр бүлтэй басны дараа өнцгөөс харуул би яг нэг хүсэлтэд аягүй сайн санаж байна нөгөө нэг юм бялууртлаг үзэлсэн итэх дэрийг яг аягүй яварсан аягүй сайн санаж байна дэрийг үйлэг үзээгүй байгаа шээ бас нэг юм гэвэл яг миний багт лист байгаа зүйл би нөгөө нэг одоо малина гэд одоо бөрлцэн гэж юмсэнд бүр ногс байхгүй бүр амар туртай тэгээд тэрийг одоо тарьж байгаа юм бас Монгол. Тэгээ энэ 100 ургацаа байна. Тэгээд яасан бэ гэхэлэр би яг хүүхдээ тэр гүзээ бөөлцгэн дунд унбуулна усанд орно. Дүр гэсэн баан ингээд оруулна, хөвтүүлнэ, тоглоулна. Юу бичсэлээ. Гэхдээ ер нь бол гэр бүлэрээ сууж аваад дахиад нэг тэрийг бол яалтчих уу гарах хэрэгтэй байна. Тэгэл би бодж ин л да тэгээд гэр бүлэрээ сууа бичгээр тэр хүслийн чагсаалт юусэн цэцэн эхлэн хоёрын л чагсаалт. Тэг. Бүгдэдтэй л зориулж авах юм. Тэг. За тэг нэг нь тийм баклист ярьсных. Та хоёрын хувьд одоо ингээд залуу гэр бүлүүд
Ер нь цааш цааштай ингээд ирээдүгээ төлөвлөөд одоо ингээд за одоо яг л одоо хоёлаа ингээд гэр болоод амьдрах энэ хугацаанд ийм сайхан юм хийж үзцгээе. Тэгээ ингээд эсвэл одоо ийм зорилготой яг л ийм л гэр бүлийн бүтээн энэ төр гэл нэг хүмүүст зорилго нь төрдөг шүү дээ. Тэр бүхнийгээ ингээд хамтдаа ярилцаа гаргаад бүр төлөвлөөд ингээд явснаа зүгээр үү эсвэл амьдрал өөрөө баялаг юм чи аяанда ингээд одоо хүүхд нэмэгдхийн тоогоор нас нэмэгдхийн тоогоор амьдрал өөрөө ингээд зэглээд явах юм чи гэж үздэггүй. Та хоёрын үед яг юу гэж босод хүмүүс зөвлөмөр байна? Хамгийн анх намайг одоо найзлуудаа болж байгаа хүнтэй сууж байгаа би ингээд ирэмсэн. Одоо удахгүй ер нь декрет авнаа энээрэгэд ажил дээр ярьж хат манай лизин захирал болох чаа захирал маань гэж хэлчихсэн. Ер нь олвол ингээд жанжин шуумаа л алдахгүй байхад тэгээ босод асуудлууд болол тэгэл ер нь бол чухал бишээ. Хамгийн гол нь жанжин шугамаа л алдах байх гэж хэлжсэн байхгүй тэгээд тухайг би энийг л өнгөрчсөн. Гэтэ одоо ингээд эргээд харахад тэр бол маш асар үнэн үгийг бас хэлжсэн юм байна гэж надад тэг үе бодогдтол та. Хамгийн чухал юм нь ер нь юу юм бэ энэ амьдрал? Би яагаад энэ хүнтэй суусан юм бэ? Би яагаад энэ хүний үр өгтийг гаргасан юм бэ? Яагаад энэ хүний дэргэд би байгаа юм бэ гэдэг тэр нэг жанжин шугам гээд одоо хэлээд байгаа. Тэр нэг бодлыг хүн ямар ч хэрүүл маргаан гарсан бай, ямар ч одоо асуудал ургаж гарсан бай, мартаж юусоо болохгүй юм шиг аа. Яагаад юм бэ гэвэл би юм хайртай даа л шүү дээ. Юусоо хамгийн гол зүйл бол тэр би яагаад энэ юм хайртай уучраас би хамт байгаа, хайртай уучраас би өөр хүмүүсийг төрүүлж гаргаж өсгөж хүмүүжүүлж байгаа. Хайртай уучраас би тэр хурмаа гэд нэг их болсон. Тэгэхээр тэрийн энэ хайрын хажууд но маргашийн цалингийн эрүүл ч юм уу те оо чи ингэсэнгүү тэгсэнгүү миний үгийг хүлээж авсангүү гэдэг ч юм уу аарс аархан хэрүүл оо өөр юу гэдэг өөр янз бүрийн асуудлууд бол чухал биш яаж хэрэлдэж маргалцсан хайртай л юм байна гэдэг шиг тэр оо нэгэндээ хайртай гэдэг тэр юм аа хизээч мартахгүй байх хэвээр би энэ үед хамгийн анх оо хайртай уулзрас л гэдэг тэр юм аа мартахгүй байх юм бол бусад асуудлууд бол яах вэ гэвэл мартагдаал уулт нь ард ингээд хоцрол явдгаараа л явдсан ургашлын тэгж болдог. Тэгээд хүүхдүүд нөгөө нэг томрохын ирээр ингээд улам ухаан сурвал аав ээжигээ хүндлэнгөөс нь харна. Эргээд том болсон аа миний аав ээж хоёр одоо үнхээр одоо яагаад одоо өдөө олон жил ингээд хамт байсан юм? Миний аав ээжэр юу н ямар хүмүүс юм бэ гэд эргээ ботход бас үр хүүхдүүдтэй их сайн сайхнаар дурсагдах тийм гэр бүл байгаасай байсан байгаасай гэж би их хүсдэг байхгүй тий. Аав ээжэр маань та бидэрийг багвахад аюу гай тэгж нэгнийгээ хайрладаг байсан тий. Гэт хойлоо багвахад аав ээжэр маань ингээд хамт суугаад ингэж хоолддаг байсан тий гэдэг ч юм уу. Тэр бүх тосомжуудыг ингээд би болгож үлдээсэн байгаасай гэж айгүй боддог. Бидэр одоо ингээд хоорондоо ярихад багын ингээд гой тосомжууд юу вэ гэдээ асуухад хүн ерөөсөө тэр том том одоо юу гэдэг чинь аюу гой бэлэг авч ирсэн юм ч юм уу тий. Аюу ингээд гой баярс тэмдэглэж ирсэн юм ч юм уу ингээд санаанд ордгүй юм байна л та. Бидэрийн хувьд л ав тий. Ямар тосомж гэдэг юм зүгээр л тий. Одоо би жишээлбэл өвөгийнхөө хүзүүн дээр суугаад ингээд явдаг байсан тэр л ингээд айгүй гоё санагдаад үлдсэн. Гэтэл тэрийг өвөө надтай өдрө болгон хамт хийдэг байсан тийм энгийн л юм байгаа байхгүй тий. Эрдэмийн үед гэхэл юм аавчтайгаа суугаад хоолддог байсан юм ч юм уу ингээд хамтаа хөтөлцөөд яг ингээд эхлүүрийн тэргээр ингээд явж ирсэн юм гэдэг юм уу. Тэрийг тэлтэл тийм амар тийм чухал одоо ингээд хүнээс ид хөрөнгө шаардсан ч юм уу тийм юм ерөөсөө биш байгаа байхгүй тий. Өдрө болгон л хийдэг тийм юм. Эрдэмийн үед ч гэсэн тэр хөтөлцөлтэй тийм их гоё төрсөмжүүдийг би болгох юмсан гэж бодож явдаг. Тэгээд одоо хайртай гэсэн тэр нэг юм аль хизээч мартаж болох юм байна. Хэрэлдэж муудалцсаач гэсэндээ эвлэрэх тэр зайг заавал үлдээж тэгж муудалцах хэвээр юм байна гэж би бодож ойлгосон. Харин энэ дэлхийн би бол ингэж бодсон шүү. Би өөрөө амар мартамхай юм багхгүй. Тэгэл баг дэлгүр уянга нэг юм цахин дэлгүр орсон юм мартаад. Заавал гурвыг л авчих. Аа тийм. И яг тэгэхээр ер нь юмаа бүр аюу сайн төлөв а бичих бол угаасаа ингээл за аяанда болондоо гэхэлэр бид нар орхигдуулна мартна а тийггүй бүх юмаа ингээд ядаж өөртөө нэг ерөнхий төлөвлөгөө гаргаад за дараа жил ийм юм хийний дараа бид нар ингэн гэдэг ч юм уу ингээд төлөвлөжүүл нам айгу зүгээр юм шиг санагдсан ядаж л нэг өөр юм ботсон юмудаа орхигдуулахгүй тэгээ манай хосууд маань бас нэмэлт бонус нэлийг жоруудыг одоо та их хилээд ишүүдээ те манай хоёр хос маань
Тэгээ би бол эрдэмийн төлөвлөх гэдэг бас яг санал нийлж байна. Би бас яг тэр төлөвлөх туфтаа. Тэгвэл дунд нь ингээд нөгөө тийм үр дүнгүй ингээд цаг хугацаа өнгөрөөцсөн юм шиг эсвэл ямар нэг юм орхигдуулсан юм шиг байгаа гэдэг өгөхгүй. Тэгээд төлөвлөсний дараа ингээд харангуй төлөвлөж бичсэн юмудааса аа энийгээ хийсэн энэ төр гэхлээр айгүй тийм үр дүнтэй. Айгүй кайфтай. Яг урам авал тий яг л ингэх байсан яа. За би түрүүн нөгөө асуух гэсэн юм асуух гэж байна. За би түрүүн юу асуух гэсэн гэхээр өчигдөрхөн би бас нэг хүнтэй бас нэг аав хүн одоо ээж хүн байх талаар нэг ингээд нөгөө ярилцчихсэн байхгүй юу. Тэгэхээр одоо тоёр маань бас нөгөө Монголын маань залуу хосуудын төлөөлөл те. Тэгэхээр тоёр маань яг хувьда зөв аав, зөв ээж гэж яг ямар байх ёстой гэж одоо те бодож одоо явдаг вэ? Тэгээ өөрсдийнхөө төсөөллийг нэг хэлэхгүй юу? Бид хоёр яг ярьж байхдаа яг зүв аав гэж ямар хүнийг хэлэх юм бол яг зүв ээж гэж юу нэг ямар хүнийг хэлэх юм бол хүүхдээ сайн боловсруулах, хүүхдээ сайн хасраад байвал зүв болчдөг юм болоо тий? Яг энийг бидэрт яг үнэндээ бол сургуульд нэгч заадаг юм байна. Бид нар энийг амьдралаас л өөрсдөө алтан онон байж л олж авдаг юм байна. Тэгэхээр бид нар яг өөрсдийнхөө одоо яг тоёр ингэ бодож байгаа юмнуудаа нэг хэлэх юм бол бас одоо тэгтээ тойрын энэ бол яг ингээ 100% бас батлагдсан юм бол биш өөрсдийнхөө бодлыг хэлэх гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ бодлыг нэг хэлэхгүй бас залуучууд маань юу гэж боддог юм мэдэж авах тий. Чи зүг билүү? Тий. Авара ихээс. Яг аав ээжээс бид идэд нэг юм өвлөж ирч байгаа тий хүмүүжил гэдэг. Тэгэхээр яг энэ хүмүүжлийг өр хөгдтэй илүү бүр боловсронгуй сайжруулаад өрх юм одоо эцэг үнэ гол үүрэг юм болов уу гэж боддтой шүү дээ. Тэгээд би өөрөө нөгөө нэг бас хэсэг амар нийгмийн ихтэй байсан Bright Mongolia, Yanzibur Retract гэдэг нэг агай болсон клубүүдэд явж исэн. Тэгээд энэ клубүүд бас хүнийг агай зөв төлөвшүүлдэг. Агай нөгөө нийгэмд ихтэй болгодог. Тэгээд зөвхөн өөрийгөө бодох бас бусдыг ч гэсэн бодох сэтгэлийг төрүүлдэм байна гэж бодсон. Тэгээд ер нь бол хүүхдүүдийнхээ бол би заавал юм юмар явуулна. Тэгээд 10 нас хүрэн гот нь дагуулад өөрөө цуг ингээл гараал явна жиот тийм тэгээд зөвхөн хүүхдүүд гэлтгүй бас эхнэрээ ч гэсэн эцэг хүн тэгээ аа хүн ч юм ерөөс орхигдулж болдог юм байна. Тэгээд нэг нөлөмстэй нүд гараад ирнэ. Юм болохоор балансыг аягүй зөв барайл тэнцвэртэй байх нь хамгийн чухал юм байна. Тийм. Миний зөв ээж гэдэг тэгэхээр одоо хүмүүс ингэ харахад одоо зарим ээж нар болохоор яг тэр буруу гэж аимшилтэй нэг хүүхдээ аявах ядраадаг юм шиг надад санагддаг. Өөрийнхөө нөгөө нэг сурч чадаагүй ч юм уу, өөрийнхөө нөгөө нэг хийх байж чад боломжгүй байсан тэр юмнуудаа нөгөө нэг хүүхдтэй суулгахыг хүсдэг юм шиг те. Тэгээ тэрнээс бол зарим хүүхдээ хитрхи одоо шахууч юм гэл бүгээр ингэ дуулангаас дуулангийн хооронд ууддаг ч юм уу те. Магадгүй зарим нь ингээд тэр хүүхд сонирхдаг ч юм уу, сонирхдаггүй ч юм уу. Ээж нь л дуртай болохоор, аав нь л дуртай болохоор тэрэнд яваад байдаг ч юм уу. Бид нэр ингээд заримдаа ингээд нөгөө хүүхдээ ирээдүйд ингээд хүний доор орохгүй ингээд мундаг хүүхэд болохын тулд гэдэг ч юм ингээд юм их чаддаг байх ёстой гэд ингээд хүүхдээ заримдаа хитрхиих юм шахаад байдаг ч юм шиг санагд. Нэг бол өөрөө гүйцээж чадаагүй хүсэл мөрөөдлийг хүүхдтэй тулгаад байгаа ч юм шиг заримдаа надад тэгж санагддаг л да. Яг хүүхд бол мэдээж одоо мундаг ойны чадамжтай ч юм уу тийм одоо байх юм бол мэдээж зих юм гахархал одоо тэр сайхан л байна л да. Гэтэ хүүхдээ юу сонирхож ийн вэ? Юу хүсэж ийн вэ? Тэгээд хүүхэд нас гэдэг юм ч одоо маш асар бовин хоош тий. Бид нэр одоо за нэг 60 70 наслаа гэж үү тэрний одоо нэг 15 жилийн хүүхэд нас гэл ботглоорч та бүр маш нанд маш богинохон хугацаа байхгүй те тэрнээс хойш 40 50 жилийн бид нар нөгөө л нэг юм уйтгартай нүдээр хорвоо карта хивээрээ нөгөө л нэг энэ угасаа л ингэдэг угасаа л ийм бэдэнг гэсэн их тийм сэтгэл хөдлөл нь баг болсон тийм юмар ингээд харж туулах тэр олон жил байгаа байхгүй те тэгэхээр би бол миний үед хүүхдээ ингээд сонирхлынхаа дагуу хөгжүүлэх аль болох хүүхэд гэдэг юм нэгтрүүлж ингээд байлгах тоглож наадаж тийм миний хүүхд тэгж өсөсөй гэж би боддог. Тэгээд тэрнийхэн дагуу байлгах юм бол би бол одоо тэгээд дээрэс нь миний хүүхд тэрүүгээр өөрөө зөв хүмүүж одоо хүмүүжигдэж ингээд байх юм бол одоо би бол өөрийгөө зөв ээж юм байна гэж бол арай нэг зөв ээжтэй ойртох юм болов уу гэж ойлгоод байгаа шүү дээ. Өөрөөр нь өсөх. Одоо чадчнаас нь зааж залгахгүй яах вэ гэхтээ нэр ч гэсэндээ өөртөө ингээ ботоход бол өөрөө өөртөө ингээл
зөв болгоод тасаал залруулаад явах юм дээр явсан л байгаа байхгүй тийм. Тэгэхээр тэр боломжийг нь асайл болох өгөх хэрэгтэй юм байна гэж боддог. Тэгээ хэрвээ тхил юм л оо зөв ээж дарааж хойртох юм болов уу гэж. Аа, нэмээд бид яг энэ бүгдийг ингээд хийх гэхлээр заавал цаг зарцуулах хэрэгтэй болж байгаа байхгүй тийм. Тэгэхээр аа хүн ч ээж хүн ч ямар нэгэн цагийг яг тодорхой яг за энийг зөвхөн гэр бүлтэй зарцуулах гэдэг тийм цаг байх ёстой юм шиг санагдсан. Юур болохоор яг ингээд за ажлын 5 өдөр ингээд яг ажилтай тэнхүүтэ агас бүтсэн бас нөгөө нэг мод зов төв юм гэл ингээд явчихдаг. Тэгээд гэртээ баг дийлэн тохол баг ингээд шүн орой орж ирэл ингээд. А тэгээд тэр бол айгүй буруу юм байна. Заавал агас бүтсэн нэг өдрийн гэр бүлтэй бүтэн гаргаа эхнэртэй гаргаад цаг өнгөрүүлэх хэрэгтэй байна гэж бодоод би бас дараа талаар нэг ширсэл үцхээр балет хийхээ би яг саний энэ гаргаж ирсэн сэдвийн дагуу нэг ганц ойлгой юм нөгөө өчигдөр мэдээж авсан зүйлээ бас нэмээд тойрын юм дээр нэмээд хэлэхэд яг л хиний уянгагийн хэлдэг зүйлдээ яг шивэдч гэсэн бас яг тэгдгийм билээ хүүхдийн хүслийг нэгт тавиад хүүхэд юу хүсчээ тий аа гэж хүсэл биш хүүхэд юу хүсэж нэгдүгээр тэгээд тэр хүүхдийн хүслийг ингээд өдөртөө цааш нь авч явах юм билээ аа манайх болохоор эсэргээр юм шиг аа гэж юу хүсэж аав нь одоо инженер юм чи миний хүү инженер болноо гээл ингээд хүүхдээ инженер болгаа илчдэг тий тэтэл нөө хүүхд амар дургу байдаг тэр энэ нэг арай нэг өөр юм болоо гэж утсан дээрэс нь бас нэг юм мэдэж авсан юм яах гэхээр энэ шивэдүүд бас нэг ингэдгийн билээ хүүхдэд боловсрол манайхад ч ихэд хүүхдийн боловсрол хүүхэд боловсролтой болох ёстой гэж үнтэй сургуульд оруулаад үнтэй юм байгаа шивээд хоор бүр эсэргээрээ боловсрол жоохгүй бишээ боловсролыг хүн том болоод ч хамаагүй олоод авчнаа гол нь хүүхдийг том болоход зөв хүн болгоцсон байх хүн болгоцсон байх хүнийг хайрладаг энэ хулгай хийдгүү те энэ хүнд худлаа хилдгүү эмгэгтэй хүн нэгч тэр эрэгтэй хүн нэгч тэр хайрлж чаддаг юм хүн болоход миний зөв үүрэг гэж батга боловсрлыг бол яг өөртөө ингээ олоод авчин амьдрал насан туршдаа заагаад өгчин. Тэнгүү чи манайх нөгөө хүүхдээ зөв боловсралтай болгохын тулд үнтэй сургууль сурулах гал ингээ зүтгэнгүүт нөгөө бизнесмэнүүд нь тэн дээр нь доголт игээд амар үнтэй төлбөртэй сургууль гаргаал ирэнгүүт. За энэ үнтэй төлбөртэй чи энэ л манай хүүхэд өстой лаг боловсралтай болгоно гэж лиш нь явуулаад ингээ буруу юм яваад байгаа юм шиг харагдсан. Тэ. Тэгэхээр яг хүүхдээ л зөв энэ л өөрөө яг зөв эцэг их юм байна да гэж би яг сүүлд нэг тийм дүгнэлт төрсөн шээ. Одоо манай юу хосын жорын манай сүүлийн ганц хоёр асуулт үлдэж байна. Тийм сүүлийн ганц хоёр асуултууд маань нэг чухал асуултууд. Залуу хосууд маань одоо нөгөө мөнгө санхугаа яаж зохицуулах вэ? Энэ мөнгө гэдэг зүйл бол хосуудын амьдралд маш их нөлөө үзүүлж байна. Тэгэхээр юу нэ хосуудын санхугаа юу яаж сайн шин хөтөлж явах хэрэгтэй вэ гэдэг битэрэс ингээд энэ хосын жордоо оруулаад өгөөч гэж аягүй хүсэлтүүд ирсэн учраас хосуудаас асууж байгаа. Тодруулаад тайлбарлахад хүмүүсийн дийлэнх асуулт нь одоо ингэж ирээд байгаа байхгүй юу? Гэр бүл одоо нэг хосуудын хоорондын маргаан нь за ингэ мэдээж чадахаа ингээд хувийн асуудлуудаас зан чанараас болж байна. Хоёрдогт санхүүгээс ингээд Монгол асуудад амар их проблем хэрүүл гардаг. Тэгээд тэр нь болохоор тэдний одоо танаа манаа гэж одоо санхүүгийн тал дээр бас муудалцах юм гардаг гэн эд хөрөнгөөс чи гэртээ юутай ирсэн би тийм юмтай ирсэн ингээд хоёр талаас нөх хөрөнгөнөөс олж муудалцдаг юм уу тий. Ер нь бол ингээд цааштай нэг баримтлал санхүүгийн тал дээр ч гэсэн чиний цалин миний цалин чи нэгэд ер нь ингээд энэ санхүүгийн талыг хэн ч ярьдаггүй. Тэгээ тийм болохоор нөгөө суралцах юм боломж чад хаанаас сурах тийм шанс нь байхгүй. Тэгэхээр нөө залуу асууд бусад хосууд яаж болгод юм болоо бид нар бас ингээд бие биенийхээ болгож байгаа энэ процессыг мэдмээр байна. Тэгэх юм бол бас ингээд авах авахыгаа хэрэгжүүлээд явмаар байх гэсэн юм хүсэлтүүд ирсэн. Тэгээд ингээд тийм учраас хоёр заавал нээлттэй бүх юм яар гэж бол байгаа хэлээгүй. Хамгийн гол нь хоёр яг ерөнхийн нэг ийм байвал зүгээр юм байлээ шүү гэсэн зөвлөгөөг нь л өгч юм л тий. Хоёр хүн гэрэлтэй батлуулсан бол одоо цаашд орж ирэх бүх орлого хоёулынхын 50-50. Юу ч байсан эхнэр нь худалдаж авсан ч байсвэл нөхөр нь худалдаж авсан ч бай. Тэр бүгд 50% ингээд хоёулынхын нь авахгүй хоёулын дундын өмч гэсэн. Хосуудын хувьд гэх юм бол ер нь бол яг энэ зарчмыг аягүй зөв баримтлах хэрэгтэй юм шиг байна. Хоёр тусдаа хитвч байх л юм бол тэгэл нөгөөд чинь хэрүүл маргаан өнгөснө тэгэл эн чинь миний мөнгө эн чинь чиний мөнгө чи өөр мөнгөөр аваа ингээд тийг. А тиймгүй яг нэг дундын данс тэ тэгээ тэрийгээ яг ингээд зөв зарцуулаад ингээд бүлдүүтэй бол их зүгээр юм шиг санагдаад байгаа. Юуны хувьд гэх юм бол санхуу барьдаг хүмүүсийн хувьд гэх юм бол эхлээд манай эхнэр барьдаг байсан юм. Юу гэхдээ төсвөө бариад бүгдийг зарцуулаад хүүхдэг байхад а яг ингээд хүүхдэг ирчихлээр манай эхнэр нөгөө дэлгүүр орох тийм зарим тохиол
асуудал нь ер нь багасна. Тийм, Тэгм бол гадуур дотор явж чадахгүй тийм. тий. Ер нь бол тэгэл хүнс хүмүүсээ цуглуулах чинь над дээр л ирнэ. Яг дотоо хүнс ин авах. Чич өгөөл явуулна тэгэл аль нэг нь мартаа. Тэр ер нь бол ганц зүйл нь миний хувьд бол нэг данстай л байх хэрэгтэй байна. Нэг санхүүтэй л байх хэрэгтэй. Тусдаа юусэн юм байж болох юм байна. Ер нь тийм шүү дээ. Зөвхөн санхүү гэлтгүү ер нь ингээл нэгнээсээ юм нуугаал ирхэл юм бол тэгэл тэр харилцаа хөдөлтэй болоод эхэлж байгаа байхгүй тий. Яг тэрнтэй адилхан ингээл болсон мөнгөө ч юм уу ингээл үрч байгаа мөнгөө ч юм уу нээсээ нуугаад ч юм уу худлаа илээ ч юм уу тэгээл ихэр чинь ингээл асуудал дамжираад хилчж байгаа байхгүй тий. Тэрний оронд васаал хинч хитэн төгөрөгч болсон бай тэрийг ингээл зориулах хүмүүс нэг л байгаа юм чинь тий. Би өнөөдөр нэг төгөрөг олсон ч бай эрдэмгийн цалин буусан ч бай ингээл би хамт идэн эрдэм хамт идэн охтууд хамт идэн те ялгаагүй л ингээл нэг гэрте амьдарч байгаа нэг гэрте амьдарч байгаагийнхаа мөнгийг төлнө байр суудлынхаа мөнгийг төлнө те тийм тэгээд тэрнээс гадна ер нь залуу хосууд гэлтгүү ямар ч айл гэрт заавал юм хөрөнгөлт байх хэрэгтэй гэж бидээр боддог. Энэ бол одоо гал гарсан үедээ одоо нөгөө юм хэцүү гинтийн одоо амьдралд юу ч тохиолдож байна шүү дээ. Тийм үед ингээ аваад хэрэгэлчих мөнгө те. За тийм үед авч хэрэглэхгүй маа гэхэд байлгаж байлгаж агаад ядаж жилдээ нэг удаа ингээд гэрбүлэрээ аялчих мөнгө ч юм уу тий. Гэх мэтчлэн одоо эрүүл мэндийн асуудал үүслэе гэж бодоход тэрнээсээ бушуухан шиг аваад ингээд эмч томчтой үзүүлчихдик ч юм уу тий. Тиймэрхүү ингээд яаралтай үед хэрэглэж магадгүй гэсэн тийм хөрөнгөлийн данс заавалчгүй байх ёстой. Энийг одоо бүр гэр бүл болгон хөвшил болгоосай гэж боддог л та. Тэгээд битэр бол анх юусоо гэр бүл болоод нэг гэрт ороод хатгалмжийн данс нээсэн. Тэгэл ерөөсө 5 10 гэхгүй ингээл олсон орлогоносоо ингээл тийшээ ингээл хийгээлдэг хураагалдаг тий. Тэгээд ингээд тэрийн хамгийн гол нь эргээд юунд зарцуулах вэ гэдгийг сайн төлөвлөөд за энээсээ энийг аваад энэндээ зарцуулчих цаанд хэд үлдэжин за тэгвэл тэрийг эргэжлийн тэдэн сар хүртэл хуцаатай хадгаламж болгоод хуцааг нь сунгачих тэр хоорондоо ингээм мөнгө нэмж хийгээд хүн нэмэгдээд тэд болоод ах юм байна гэдэг ч юм уу. Ингээд яваад байвал бас одоо нөгөө санхүүгийн дарамт гэдэг юм бас хайрцангуй баг байх юм болоо гэж бидээр аль мэдрээд байгаа л да тий. Нэгс энэ банкны илгэр бол эрсдлийн сантай байл гэсэн. Өвдөлтэй баах юм байна. Эрсдлийн санал гэдэг юм байл. Би бол нөгөө яг ингэж боддог байхгүй. Асуудал. Хэрвээ нэг шийдвэр гаргасан бол яг тэрэн дээрээ ингээд бат тий төгсөн төгсдлөө дуусан дуустлаа ингээд байх хэрэгтэй байна. Угаасаа нөгөө гэр бүл чинь маргаан бол зөндөө гарна. Хүүхэд гараад ирэхлээр хүүхдээсээ болж ирэв. Хоёр хүүхдээ болохоор бүр дахиад тэр нь хоёр ихсэн. Яг тэр болгон дээр яг нөгөө за би энэ үнтэй угаасаа л ингээл амьдралаа дуусгая гэж шийдсэн юм чинь яг энэ дээр энэ одоогийн энэ маргаан бол зүгээр л нэг жижиг гэн л асуудал. Тэгэл ингээл шийдэл дор бүр шийдэл явах хэрэгтэй юм шиг тий. Тэгээд их сайхан ярилцлага боллоо гэж бодож байна. Уйлаа инээл яа одоо мөр болов те юм юм л оллоо. Тэгээд хамгийн төгсгөлт нь үзэж байгаа айгүй олон хүн энэ одоо та хоёрын видеог үзд юм байлээ. Би бүр хандлагыг хараад үнэхээр одоо сайхан санагдсан л да. Үнэхээр одоо позитив ин эрг зүйлээр одоо Монгол залуучуудыг дагалгаалж байгаа бас их талархмаар сайхан санагдсан. Тэгээд тэр олон үзэгч үзэж байгааг одоо завшааныг тохиолдуулад хэлмээр санагддаг юм нь одоо ялгаагүй битэрч гэсэндээ залуу хосуудтэй юу айгүй имзэглүүлдэг вэ гэхээр залуу хосууд гэр бүл олж нэгэндээ хайрлаж дурлж суучаад тэгээд замынхаа дундаас ингээд нинээ хайрлаж исэн тэр гоё хайраа ингээд үгүйгээд ингээд хоёр салаад явчих чагаа нэ айгүй сэтгэл имзэглүүлдэг. Тэгээд дандаа ингээд хүүхдтэй те ингээд хүүхдгээд ав дээр нь ч нэг очивол ээж дээр ч нэг очивол ингээд бүгээр багасаа ингээд тэр болго нэг жижигэн зүрх ингээд бас танаа ингээд имзэглэж идэх шаналж идэх те тэр юмыг юусоо ингээд сүрийн залуучууд маань айгүй их ингээд одоо салт айвах байгаад байгаа юм шиг ингээд надад харагдаад авах миний ойр тойр найз тийм дунд ч ихснээр тийм юм байна. Тэгэхээр нөгөө нэг төвчээр гэдэг юм ингээд бас багсаад байгаа юм болов уу те нэгнийхээ ингээд дандаа л гоёороо байна гэж хүн байхгүй штеп мэдээж те хамгийн айртай хүнийхээ хажууд хамгийн мухагаараа байдаг тийм л одоо муха хүмүүс ч одоо бид нар шүү дээ те. Тэгэхээр зэрэг хамгийн мухагийн ч гэсэндээ хайрладаг байгаасаа хайрлахдахгүй ч гэсэн дээ өөр хүмүүсийн хадлаа тэрийг бас тэр жижигхэн асуудлыг хэсэг төвчээр ард нь гараад
тийх зурвасхан үеийг өнгөрөөчих юм бол амьдрал цаашаа бүр гоё амттай болно доо гэсэн тэр итгэлээ битгий алдаасаа гэж доо залуучуудаа бас уриалж хэлье. Яг тийм юм болж байгаа юм. Мань нөө аймаг нөгөө сэтгэлээр анц надад руу ингээд мессеж ч юм уу аа чи ястаа ингээд чи бусад бүр танихгүй хүмүүстэй амар найрсаг байдаг юм аа одоо яг хамгийн татсан хүмүүстэй ерөөс тийм байд. Ваа чи ястаа эсрэгээр байна гэхэл. Тэгэл өглөө босоод л ирэн гоота. Өчтөр шиг юм хэлчихээ. За тэгээд нэвтрүүлгийн тэгэл төгсгөлд одоо бас нэг тоороос хүсэл юм нь юу вэ гэхээр тоорын хосын харилцаанд хамгийн их нөлөөсөн ч гэдэг юм уу эсвэл тойлт оо хамгийн их тусалж явдаг ч гэдэг юм уу мэдээж аав ээж байгаах тий тэр усуудаа бас нэг баярсан талархснаа илэрхийлээд мэдээж тэр усууд бас үдсэж байгаах бидрийг яриасаа бидрийг хилээсээ гэж бас бодож байгаах тий тэр усууд бас баярсан талархснаа хэлээд нэвтрүүлгээ төгсгэе гэж бодож байна аа тий одоо хамгийн ихэнд бол би одоо хоёр ээжтэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. Үнэхээр одоо нэ ээж нар байхгүй бол одоо бид хиймээр байдаг шүү дээ. Бичсэндээ хэрвээ ингээд ээж байхгүй, хоёр ээж маань байхгүйсэн бол бидээр ингээд ингэж сайхан тухтай та хоёртай ингээд сайхан сэтгэлээсээ ярилцаж чадахгүй шүү дээ. Ярилцах хүсэл байгаа ч гэсэн тэнд нэг нь уул, энд нэг нь унлаал гин инглээл гин шээя баяа исэн шүү дээ юм болно шүү дээ. Нөгөө хэрсгэн болчихлоо чинь бүр ингээд нөгөө бас тимэнтэй нөгөөх нь бие дааж амжаагаа болохоор тэр зэрэг ингээд үр хөвгтийг маань харж өгдөг наад захын жишээ хэдтэй оо яваад дэр миний хоёр хөвгт ингээд тэгээд ихгээл ингээд хамгийн түрүүнд би тэрийг л боддог одоо номер 1 хүмүүс одоо хоёр ээж маань байдаг тэгэхээр хоёр ээжтэй бол маш баярлаа гэж би бол хэлмээр байна тэр зэмээ одоо нөгөө нэг эмгтээчүүд одоо бид нар чинь энийг сайн ойлгон тэ оо ад төрх юм хэцүү байдаг ээж болох юм байдаг хүүхэд төсөх юм хэцүү байдаг гэдэгт намайг одоо хамгийн сайн илүү ойлгодог нь болохоор яг хоёр ээж маань байдаг учраас хоёр ээжтэй маш их баярлалаа гэж хэлээ. Аа миний хувьд юм бол ээж нартай бол угаасаа бид нэр бас айгүй ойр дотн ингээд яадаг те. Агтал яг нөгөө хайртай мартаа айлдаг. Агтал аав нарт бид нэр бас айгүй нөгөө трийг айгүй дутуу илэрхийлдэг юм шиг санаг. Би яг ингээд өөрөө сайн урмаа хийж байхдаа автаа ингээл хартай дуртай баярлалтай шүү хэлж байгаа байхгүй. А гэтэл яг өмнө нь юу гэсэн яг тэгж хэлж исэн удаа баг байхгүй. Тэгэл ер нь бол тэгээ ээж гэдэггүй автаа ч гэсэн маш их баярлаж байна шүү гэж юм болож хүмүүжүүлж өгсөн. Тэгээ одоо ингээд наан ингээд бид нэгээд ээж нар ч юм уу эмгтээчүүд ингээд бид нэг байгаад илүү өгнө нэг ойлголцоо л нэг баян яма гадшин илэрхийлдэг хүмүүс ахгүй тий. Тэгвэл яг цаана бүр ингээд тэр бүхний чинь цаана яг ясам дээр хин ингээд байгаад өсч индисэн байг юм гот ингээд аамар ингээд амар зүүн ингээд нэг юм за яг хоо ингээд бэжтэг аа. Таамар тас ажилла. Тэгээд битэрийг бас нөгөө нэг учруулсан, танилцуулсан, одоо нэг гэрт оруулж ингээ анх дурлалцах, харилцах тэр боломжийг олно. Төрсөн өдөр нь болдог найзтай. Асыг баярлаа гэж хэлье. Нэр ад тэгхгүй яах юм те. Тэгшээ баярлаа гэж те. Тэр бас урьж оролцуулсан таартай бас их баярлаа. Тэгээд хисмийн дамжараа төлөвнөө тэгээд ирүүлэх юм хүсэн ирүүл байх гэдэг бол хамгийн одоо үнэт зүйл гэж боддог. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.